Сайн байна уу? Манай төлбөрийг сонгоочлуулж байгаа танд баярлалаа. Таны сонгосон энэхүү бүтээгдэхүүн бол нүдний эргэн тойрны арьсыг цайруулах чийгшүүлэх үйлчилгээтэй маск байна. За энэхүү маск нь таны нүдний эргэн тойрны үрчлээг чангалж, зовхины харлалтыг тань арилгах, замаа хаван буулгах, гүн чийгшүүлэх гэсэн гурвалсан үйлчилгээг үзүүлэх маск юм. Хэрэглэх заавар гэх юм бол орой унтахын өмнө тавиад 30 минутын дараа авна. За эссенцийг нь массажлан одоо нүд орчмын арьсандаа бол шингээж өгөх ёстой. За 7 хоногт 2-3 удаа хэрэглэхэд тохиромжтой ийм маск байна. Онцлог гэх юм бол нүдний дээд болон доод зохинд тавьдгаараа онцлогтой ийм маск байна. Таны сонгосон энэхүү маск танд таалагдсан гэдэгт итгэлтэй. Манай төлбөрийг сонгоочлуулж байгаа танд баярлалаа. Баярлалаа.